юун төрөнд бас газар шим компани хувьцаагаа одоо олон нийтэд нээлттэй арилж болохоор зөвшөөрлөө бол авсныг санхүүгийн зөвшөөрлөөр нь мэдээлсэн байгаа. Тэгэхээр энэ талаар бас та мэдээлж өгөхгүй юу? Хэдэн дүүргээд хэлэхээр зорч байна. Манай компани ерөөсөө үйл ажиллагаагаа одоо шинэ төвсөнд гаргая. Компанийхаа чадвар, чадваргийг сайжруулъя, засаглалаа сайжруулъя гэдэг зорилгоо үүднээс одоо хөрөнгийн бирж дээр гарч нээлттэй авсан компани болохоор одоо бэлтгэл ажлуудыг одоо хангаж хөрөнгийн бирж, санхүүгийн зохицуулах хороонд одоо бичиг баримтуудаа бэлтж өгөөд одоо батлуулсны үр дүнд одоо сая 2 сар бит хөрөнгийн бирж дээр одоо гарах зөвшөөрлийг авсан байгаа. Тэгэхээр татан төлрүүлсэн хөрөнгөөр бас юу хийхээр төлөвлөж байгаа вэ? Ерөнхийдөө бол бид бол компанийн үйл ажиллагааг удаа чадварчлуулна гэж хэлсэн. Энэ юу вэ гэхээр нэг тэргуунд одоо түүхэдийн хангалтыг бол баталгаатай найдвартай болох хэрэгтэй. Үүнхийн тулд бид одоо хүнсний ногооны одоо зойр барьнаа. Хоёрдугаарт бид одоо нэлээд олон төрлийн цоошин шин бүтээтгүнийг одоо зах зээл дээр нийлүүлнэ. А эдгээр шин бүтээтгүнийг үйлдвэрлэл зах зээлд нийлүүлэхтэй холбоотойгоор одоо зарим нэг нэмэлт тоног төхөөрөмж авна. А мөн үйлдвэрийн анхан шатны боловсруулалтын хэсгийг бол автоматжуулж механикж болно. Тэгэхээр эдгээр үйл ажиллагаад явуулахд шаардлагатай байгаа тодорхой хэмжээний эргэлтийн хөрөнгө эдгээрт бол манай босгосон хөрөнгөө одоо зарцуулъя гэж ингэ төлөвлөсөн байгаа. Тэгэхээр өнгөрсөн оны тухайдас хүнсний бүтээтгэн үйлдвэрлэгчдийн хувьдас гол сорилтууд нь юу байсан бэ? 23 оны эхэн үедээ харьцуулах бол 22 оны эх үеэс одоо энэ хүнсний бүтээтгэн үйлдвэрлэлийн салбарт бас нөхцөл байдал ямар байдлаар өөрчлөгдөж байна? 22 он бол маш хүнд жил байлаа. Юу гэхээр одоо хил одоо 20 оны асуудал дээр нь одоо ковид асуудалтай хил 20 оны асуудал дээр нь Оросоос одоо өдөөсн одоо дайны улмаас олон улсын зах зээл дээр маш хүнд нөхцөл байдал үүссэн. Тэгээ ялангуяа манайх шиг хоёрхан одоо юм хөрштэй орны хувьд энэ бол маш хүнд туссан. Тэгэхээр одоо ялангуяа үйлдвэрлэл явуулахад одоо хэрэглэгд хүндс нь одоо сав баглаа бодол таглаа шил одоо тасалцсанаас болж одоо үйл ажиллагаа маань одоо маш их хэмжээгээр доголдсон байгаа. Энэ зөвхөн манай компани тохиолдсон асуудал биш, маш олон одоо компаниуд ийм асуудалтай нүүр тулсан гэж бодож байгаа. Зөвхөн яг манай салбарын хувьд аваад үзэхэд бол 2022 онд бол хоёр компани одоо үйл хадгаа барьсан байгаа. Нэг нь одоо Мишмашгай компани, нөгөөх нь Шимт газргийн хоёр компани одоо консерв үйлдвэрлэж байсан компани үйл хадгаа хаасна. Тэгэхээр түүхийн тасралтаас болоод үйлдвэрлэх үйл ажиллагаа доголдоод барааны нийлүүлэлт саатснаас болоод энэ орон зайг болоод зайд болоод импортын бараа нэлээд их хэмжээгээр орж ирсэн байгаа. Жишээлбэл одоо 21 оны сүүлээр бол дотоодын үйлдвэрүүд одоо 40 орчим дотоодын зах зээлийнхээ 40 орчим хувийг за ер нь бараг 50 руу өгөх хувийг ингээ хангаж байсан бол одоо 22 оны ихэнхд одоо 30-аас доош ороод ирсэн байгаа. А одоо хил нээгдээд одоо тээврийн саатал алга болоод үйл ажиллагаа хэвийн түүхэд нийлүүлэлт хангалт одоо хэвийн болоод ирэхэд бол дотоодын компаниудын үйлдвэрлэл бол сэргэн гэж бодож байна. Нэг талаас нөгөө талаас одоо төр засгаас хүнсний хувьсгал гээд одоо хөтөлбөр хэрэгжүүлж одоо хэрэгжүүлээд өнгөрсөн онд одоо улсын хурлын 30 дугаар тогтоол батлагдсан. Энэ тогтоолын хүрээнд тодорхой үйл ажиллууд хийгдээд батлагдах шатанд авж байна. Өнгөрсөн тавтуудэр одоо ерөнхийлөгч одоо хүнсний хувьсгал чуулган зохион байгуулахад одоо жишээл манай ижил төстэй бүтээгдэхүүний импортын татварыг одоо 20 хүртэл хувь нэмэгдүүлэх маш хөнгөлтэй хугацаатаа 3-5% жилд 3-5% 5 хүртэл жилийн хугацаатаа зээл олгох импортын тоног төхөөрөмж машин механизмыг одоо гайлын татвараас чөлөөлөх гэх мэт маш олон одоо дэмжлэгүүд одоо төр засгийн зүгээс бүрдэж байгаа нь одоо манай салбарын одоо сэргэлт өсөлт хөгжилтэнд одоо маш эргэж нөлөөлнө гэж харж байгаа. Тэгээд та түрүүний хэлсэн мөлий одоо яг импортын бараа өссөн 22 онд хэцүү жил байсангийн холбогдуулаад бас импорт өссөн за яг дотоодын зах зээлд эзлэх хувьж байгаа бол буурсан гэж хэлж байна. Тэгэхээр яг танай компаниуд бас 22 оны тайланд үзүүлэлтийг харуул яг төлөвлөсөн дүн хэмжээндээ хүрч чадсан уу? Борлуулалтын орлого зам цэвэр ашиг юм. Ер нь маш хүнд жил байсан. Эхний ахс жилд бол компани алдагдтай ажилласан л да эхний ахс жилд. Тэгээ сүүлийн ахс жилд энэ алдагдлаа бол тодорхой хэмжээгээр нөхөөд гэхдээ ер нь 21 оны эц төлөвлөж ирсэн хэмжээндээ арай хүрээгүй. Гэхдээ 2022 оны байдлаар бол компани 21 оных борлуулалтаас үл хэлээд авсан хэмжээний борлуулалт хийснээс гадна ашиг одоо 4.2 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан байна.
Тэрээс одоо борлуулалтын орлого өндөр байсан ч гэсэн одоо цэвэр ашиг эхлээд алдагдaltaй байсан гэж та хэллээ шүү дээ. Тэгэхээр яг одоо үйл ажиллагааны зардлыг бууруулах гэдэг юм уу? Ямар байдлаар одоо ашигт үзүүлэлтийн нэмэгдүүлгээд анхаарчсан бэ? Одоо түүхэд сав баглаа бодол бодлын үн ханш одоо валютын ханшийн өсөлт бол хил гайлын саатал тээврийн саатаас болоод асар их өндөрсөн. Үүнээс болоод бүтээтгэхийн үнэ одоо нэмэгдэхээс аргагүй. Ер нь Монгол орнд одоо инфляцийн түвшин маш өндөр байгаа нь одоо эдгээр хүчин зүйлээс шалтгаантай. Энэ ч гэсэн манай салбартыг бол тойрч гараагүй. Тэгэхээр одоо жишээлбэл 21 онд одоо бид одоо намар одоо луун ч юм уу ингээд хямдхан одоо 500 төгрөгөөр худалдан авч байсан бол 22 оны хавар 5 сард 6 сард бид одоо баг 30,000 төгрөгөөр одоо хөдөлж авч одоо үйлдвэрлэе явуулах ийм хэмжээд хүрч байсан. Тэгэхээр энэ бол үнэхээр бүтээтгүний өртгий нэмэгдүүлж ашиг бууруулахад одоо нөлөөлөх одоо үндсэн хүчин зүйлүүдийн нэг. Тийм ч учраас бид түүхээдийн хангалтыг тогтвортой байлгахын тулд одоо хүнсний ногооны зойр барья гэж одоо төлөвлөж байгаа. Тэгэхээр сар тахлын үеэр компаниудаас одоо нөөцийг бүрдүүлэх тал дээр анхаарч байсан танай компаниуд ямар байсан бэ? Маш энэ бол маш хүндрэлтэй байсан. Одоо хил нээгдэх боломж гарын гутлаатай бид одоо шил татна авах ажиллагааг одоо тэнд одоо хамаг хөрөнгөө зарж авч байна. Тээврийн боломж олдлоо гэхдээ одоо байгаа бүх хөрөнгөө одоо шил таглаа, сав баглаа бодлоо татна авахд одоо зарцуулж байгаа. Энэ бол компани санхүүгийн одоо байдалд бол нэлээд хүндэр тусч байгаа. Тийм учраас бид богино хугацаатаа санхүүжилтийг бол жишээ нь өнгөрсөн хавар 5 сард энэ төр зах зээлээс татчих босгосон байх жишээтэй байна. Тэрээс хүнсний одоо дотоодын үйлдвэрлэгч гэдэг утгаараа хүнсний одоо чанар стандартын асуудал гол яригдж байгаа. Тэгэхээр танай компаниудаас чанар стандартын тал дээр хамгийн сүүлд хэрэгжүүлсэн одоо хяналтын лабораторийг стандарт нэвтрүүлсэн гэж хэлсэн. Та энэ талаар мэдээ. Ер нь манай компани бол Монголд хамгийн анхдагч одоо GMP буюу үйлдвэрлэлийн зохистой татлыг одоо нэвтрүүлсэн компани байна. Тэгээд бид бүтээтгүүнийхээ чанар одоо чанарыг одоо тогтвортой сайн одоо байлгахын тулд хичээж ажилласны үр дүнд одоо 2022 оны 12 сард манай одоо компани дээрх лаборатори одоо итгэмжлэл авсан байгаа. Тэгэхээр энэ бол итгэмжлэл авахтаа бол бид маш олон нэр төрлийн үзүүлэлтүүдийг одоо хангасан хэмжээнд авсныг одоо дээр итгэмжлэл болох байгууллага бол одоо маш сайшааш одоо одоо сайчааж удаан ингэ цохон тэмдэглсэн байдгийн. Ерөнхийдөө би зөвхөн үйлдвэрлэлийнхээ үйл ажиллагаа биш, нэлээд өргөн хүрээнд одоо наривчсан шинжилгээг одоо хийж чадсан юм чад. Одоо чадвартай лабораторитой болсон. Тэр өнгөрсөн жилүүдэд ерөөдөө одоо цар тахлын одоо гол сорилт болж ирсэндээ зэрэгцээд одоо ажиллах хүч одоо ямар төвшөнд байв, яг ажиллах одоо мэрсэн одоо ажиллах хүчний хувьд бас ямар одоо хангалттай төвш хэр хангалттай байна гэж та бодож байна? Цааш та бас энэ дэлхийн мэрэгчлэнүүдийн нэмэгдүүлэх хүрээнд бас ямар ер нь компаниудын хувьд бол тулгымч байгаа маш одоо сорилтууд бол үнээр ажиллах хүчний асуудал байгаа. Ялангуяа манай компани хувьд бол яг үйлдвэрлэл дээр одоо ажиллаж байгаа ажилтнуудын тогтвор суурьшлал харьцангуй одоо муу байгаа. Ажилтны оролт гаралт одоо харьцангуй өндөр байгаа даа. Хэдийгээр бид одоо цаг үетэйгээ тааруулаад цалин хөлсө тогтмол нэмж ирсэн. Хэдий ч одоо хаа сайгүйл одоо эргэн тойрны одоо бүгд таньдаг мэддэг компаниуд дээр ч гэсэн яг ийм асуудал бол үнэхээр компаниудын өдөр дуудын толгойн өвчин болсон асуудал байна. Тийм учраас дээр нь одоо яг мэрэгсэн одоо ажилтнуудын одоо олдогч маш муутай. Одоо лаборатори ч юм уу эсвэл одоо хүнсний технологийн чиглэлээр ч юм уу эсвэл санхүү гэдэг чиглэлүүдээр одоо сайн ажилтнууд одоо олдохгүй олдогч маш муутай. Маш хэцүү болж байгаа. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг одоо давн туулахад одоо төр засгийн зүгээс тодорхой хэмжээний боддог дэвшүүлээд одоо дотоодын ажиллах хүчний одоо олдох хангамжийг сайжруулах тал дээр бодлого барьж ажиллах их хэрэгтэй байгаа. Тэр эцнээс уртхаас ухаад яг 23 оны төлөвлөгөөний талаар асуумаар байна л да. Яг үйлдвэрлэл борлуулалтын тал дээр ямар зорилт тавь ажиллаж байгаа вэ? Бид одоо зах зээлээс одоо хөрөнгө амжилттай татан төвлөрүүлээд төлөвлөсөн үйл ажиллагаа явуулж чадах юм бол манай компани борлуулалт бол 30-аад хувиар өснө. Зах зээл дээр шинээр одоо 10-аад нэр төрлийн шин бүтээтгүүнийг гаргана. Ингэснээрээ бид бол дотоодын зах зээл дэх байр суурийг эзлэхээс гадна импортыг одоо ихээхэн хэмжээгээр орлоно гэж бодож байгаа. Шинээр үйлдвэрлэх гэж байгаа бүтээтгүүнүүд маань ерөнхийдөө бол 100% бараг одоо импортоос хамаарлалтаа гаднаас оруулж ирдэг юм бүтээтгүүнүүд байгаа. Тэгэхээр энэ бүтээтгүүнүүдийг бид дотооддоо үйлдвэрлээд чанартай сайн бүтээтгүүн нийлүүлж чадах юм бол бидний одоо тавьсан зорилго маань одоо хангалттай биелнэ гэсний бодолтой байна.
Mm-hmm.